Хичээл сургууль орох чинь одоо цаг агаарыг дулааруулж чинь мөн одоо ханийн тэнгэрийг ганц би хүмүүст ханийн тэнгэрийн дуудаж чинь Японд цунами болгосон ямрын ямрын гинвэ. Чингис хааны музейд байрласан мянган баяр Юнжир дулмын араас гүдэг байсан энтергээд яаж ингэж та нар зохиож хүнийг улаан цайм ингэж доромжилж чадаж байна. Тэр одоо яаж байгаа? Ямар юмний хөл бөмбөг? Би хөл бөмбөгийн талаар ямар ч мэдлэггүй хүн. Би ийм юм үздэгчгүй, мэддэгчгүй. Ямар юмний Аргентины ямар багийг ямар юм төрүүлсэн гинэ? Юугаа солиород байгаа юм бэ? Би тийм юм мэдхгүй. Хөл бөмбөг тийм юмыг би сонирхдагчгүй хүн. Зөндөө та нарт тайлбарч хэллээ шүү дээ. Одоо болоон биш үү? Ямар инээдтэй, ямар арчаагүй юм бэ? Би хязгаарч тэгж ханийн тэнгэрийг дуудна, тэгн ингэн гэж би зар өгдөггүй. Ийм улаан цайнд хүн гаргаж ирж хүнийг 9 шүдээр өөрийнх нь одоо хувь хүний пэсэс зургийн авангуудаа 9 шүдүүдийн ингэж хүнийг доромжилж ингэж гүтгэж харлуулж явах ямар хэрэг вэ наа? Хувь зүйл сайд энэ дээр ажилла та. Ямар сони юм бэ? Энэ сайтууд ч одоо арид эндэж штэ. Яагаад ийм арчаагүй ийм сонин байдг юм бэ? Тэгээ зарим нэгэн тэнийг юмнууд нь одоо бүр энэнд нь итгэцэн. Би хизээш тийм галзуу галзуу юм ярих хүн биш. Ийм бала галзуу солиотой худал хуурамч харгийн яагаад итгэж ийдгийг? Ямар арчаагүй юм бэ? Яагаад энэ 24 Невс цэг имэн энэ даяар Монголын бөө удган хатан Юнжир дулам энтер гэсэн тийм ян занзын пэйж хайгуу та нар нээгээд байгаа юм бэ? Хүний зургийг ашиглаж хүнийг нэр хүндэн талдах чинь хуультай гэж яриад байгаа үст дээ. Эн чинь бүр улаан цаймдаа гарчихсан байх штэ. Арай дэндүн биш үү? Дээрээс нь ийм зүйлд итгэж яадаг Монголын ард хүмүүс одоо яг ийм мэдрэлүүдийн ийм хуурамч хайгийг хүний зурганд итгэж яадаг ийм хүмүүс бол угаасаа сэтгцэн өвчтэй болцсон юм бэ. Угаасаа Монголын ард хүмүүс сэтгцэн өвчтэй болцсон болохоор нь тэр улсынхан гэж доромжилж байгаа юм биднийг 2-3 хоногийн ухааны оюун санамжтай гэж доромжлоод байдаг швэ наад улчин биднийг. Тэр хятадууд нь тэгдэм байлаа шүү дээ. Оюуны ухааны хомсдолтой монголчууд толгой тархинда тэр оюуны саатал нь орчихсон шоу бүкс бодхоос өөр юм байхгүй. Энэ эргүү өхөр монголчуудаар яаж тоглоул яаж боглоно гээд. Энийн тэгэд үзээ доромжлоод байгаа нөхдүүд нь ч гэсэн ямар инээдтэй оюуны саатальтай тэнэг юмнууд ядг юм бэ? Би юу гэж юм тэнэг юм ярьж идгийг яаж ч бодсон. Тэр 24 нэмс тэг юм ээ. Мон энэ даяар Монголын удган бөө хатан гэсэн пэйжийг үүсгэсэн. Өшөө энийг шоолж миний нэр хүндэнд талдаж тэрийг нь шеэрлж комментлж 9 шүдээр бичиж байгаа нөхдүүд та нартаа би бүгдэндээ чинь тэр цагдаагийн газар чинь тооцоог нь хийн шүү. Жийхэн энэ дээр тэр уучрал сайдын чинь яаж ажиллахыг бас харин шүү. Тэр даяар Монголын бөө удган хатан гэсэн энэ пэйжийг нэн дээр энийг ашиглаад байгаа нөхөр устдахгүй бол би чамтай би цагдаа дээр уулзна шүү. Уулзах газараа хүний нэр хүндэнд талдсан хүний нэр төрд талдсан гэдгээр өгөх газар чинь өгнө шүү. Энэ дээр Монголын төр яаж ажиллах юм бэ би бас харж чадна шүү.